унах юм. Чи намайг өөрөө эхэлж болцоод үрсэн биз дээ. Энэ таны гүнхлүүд болгсон юм шүү дээ аав. Чи ноош. Энэ ядан хаваа жарахгүй нү. Нэг ч хүнийг үлдээхгүй. Бүгдийг нухчин та. Хомсолсан, хомсолсан. Улгайч гэдгийг чи мэдхүү. Хийг чинь би чамаг. Маш. Чи намайг мэддэг шиг. Би ч гэсэн чамаа мэдэх ёстой байгаа ч дээ. Би заалаад өгье. Эрсгийн хоёр хүн үлдээсэн. Ээж ав гэр бүлч байна.